Анх ирэхдээ хүнд байлаа. Ямар ч нойр мойр хоол нойргүй болоод ингээд сэтгэл мэдрэлийн бараг л өвчтэй чухал болоод ирсэн дээ чинь. Тэгээд хоёр хөл явж чадахгүй, нуруу татчаад ингээд ирсэн. Тэр чинь маш их цэцэрмаа нуудаг. Маш нэг юу холор панам, одоо нойрны юм хэд холор панам ууж байгаа ш. 2 3 давхарлаж явна. Тэжээд гэж болдог гэдгээс одоо чинь эмээ хаясан. Би их явсан. Би ч одоо 2022 оноос хойш одоо хувийн эмнэлэг одоо ерөөс соёлол моёлол ерөөс яваагүй газаргүй бараг. Тэгээ ерөөс нэг сайжраагүй, нойр байхгүй. Тэгээд үе мөч одоо энэ хөл нуруу ерөөсөө л толгой их өвдөнө, их ядарна, маш их ядаргаатай. Тэгээд 10 хоногийн сайхан чилгээ хийлгэлээ. Хүүхдүүддээ сайхан баярлалаа. Одоо сайхан боллоо. Бүх юм халуу дүүгээд хоолндоо сайн нүд мүд бүрэлздэг байхгүй болсон. Чихэм их одоо онгойгоод бас би хөнгөрөөд нөө явдаггүй хүн чинь явдаг болоод хоол молоо сайн идэж байгаа, маш сайн унтаж байгаа. Би их сайхан амарч байна. Би амрахлаар зэрэг хүн аюу сайхан ингээд чөлөөтэй болоод цаашдынх нь одоо ажил хөдөлмөрт нь улам сайхан ингээд сайн амжилтыг хүсье.